Хамгийн том нь энэ гэх юм уу, тэгэл ингээд явж байгаа. Наад чи одоо яаж онгойх вэ? За, энэ байна те цоож. Оо за. За, тэгээ эднэр нь бол нэг юм. Энэ одоо хамгийн жижиг нь энэ нэг. Тэгэл ингээд дараалал ингээд яваа. Аа, тэгэл онгойх жоохон явталтай. Онгойход янз бүр онгой. Энэ юу юм? За, энийг цоож байна. Энэ би бас гацаачхад энэ дээр нь цоолсон. Тэр түлхүүрүүдийг харахгүй юу те. Харин. За, хамгийн том нь болохоор энэ дандаа. Ингээд орж байгаа. Ингэж эргээд Дахиж ороо. Ингээд одоо тэгэл гаргана да. Тэгэхдээ энэ дээр бас нуусан байгаа юм шиг энэс. Энэс ингээд дараад байгаа бол барахгүй. Одоо энийг бас дарах хэрэгтэй болно. Энэ чинь өөр юмар дарах. За, хадаас байсан бол юм байна. Нэг юм. Хэдэн хүн тэрэг байж гэж байгаа. Онгоо. Гоо онгоно. Яг бодлоо заавал. Тэр нам чаас. Тэр энийг мэдэхгүй л онгойхгүй шүү. Онгойхгүй. Тэрнийг яахгүй онгойх. Барагтай хүн ухаж чадахгүй. Тэр бүгд адилхан юм тий. Адилхан. Нөгөө дандаа өөр өөр юм. Түлхүүрт байгаа зэрэг тэр дардаг юм Тэр нэг түлхүүр энүүд ингээд зуурчаад байгаа шүү дээ. Энэ Төмблүүртэй. Монгол Европ цоож холиж хийсэн байж тээ. Энэ чинь Монгол цоожны зарчим юм шиг тий. Хавьсны юу гэдэг. Тэгэл ингээд өөрөө сэтгэж л өөрчлөлөөр нэмэл явахгүй тий. Ингээд түлхэх шүү дээ. Тий. Гэтэ энэ нууц кнопыг энд хийгээд. Тий. Тэрийг үзэхгүй ингээд түлхүүртэй нь осолдоод энэ онгойхгүй. Энийг дарж байж. Жижиг нь яаж байгаа вэ? Хамгийн жижиг нь. Аа, тэр яг хөө тэр зүгээр Монгол цоож юу нэгсэн ба тэр энэ байна. Тэр энэ чинь нөгөө Монгол цоож гэсэн үг шүү дээ. Энэ бол За, нөгөө тэр. За, энийг нэг юм байна. Энэ чинь Түлхүүр нарийнхан бол. Нөмөрсөн юм шүү. Ингэж ордог аа. Тэр энэ чинь ерөөсөө ингэж ороод ингээд тэгэхээр эндээс юм зулгаах гээд байгаа шүү. Аа, за. Тэгж үжил онгой. Аа, за. Чи тойргоор очиж шүү дээ. Тэрнээшээ шууд явахгүй. Өөрөө гараад. Энэ бүстэй учраас өөрөө гарч байгаа. Тэгэхээр энэ нүхэнд хөндлөн ингээд бууж. Очиж байгаа нөгөө наад түлхүүр чинь. Түлхүүр биш цаатлын түгжээ. Тэрийг л татах. Тэгэхээр энэ пүршин даралтай байхгүй юу? Аа, за. Пүршин даралтай ийм сүлбээр байгаа. Тэгээ нөгөөх нь ийш очиж сүл бичих нь. Аа, энэ нэг нэг Элзбата. Тэр пүршин татагдаж байгаа юм уу? Тэрийг нааш нь татаж өгнө. Нөгөө цааш нь түлхэж энүүд ингэж орж байгаа юм чинь. Эндээс нь ингээд энүүгээр эрзүү батаж байгаа нааш нь энэ Эрзбата дотор энэ ардаа. Тэгэхээр энийг ингээд татхалаар нөгөө чинь цааш явна шүү дээ. Тэгэхээр энэ нүхнээсээ мултраад энэ пүршин нааш нь түлхээ гаргаад. Йоо, эргүүл авчирдаг ээ. Энэ бол ямар ч боломж байхгүй шүү дээ. Одоо ингээд эргээд энд. Ямар Ямар ч хүн аягүй. Яахгүй хэцүү юм. Ямар ч боломж байхгүй шүү дээ. Энэ доторх ийм эрзүү хэрэгтэй шүү дээ. Таарсан. Тэгж явуулаа. Тий. Тэгээ бүдүүнээрээ яг энэ шиг юм орно энэ чинь тэгээ. Тэгээ жоохон энэс бүдүүн юм орохгүй. Тэгээ уян хатан байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд энэ чинь ингэж байж л очиж шүү дээ. Энэ чинь ингэж очиод ингэж эргэж байж онгойлгож байхгүй энэ дотор ингэж эргэж байж. Тийм учраас энэ бол онгойхгүй. Бат юм. За, энэ чинь энэ их байгаа.. Бас тэгж явдаг юм шүү. Аа, бас л мөр. Эндээс ингээд тойроод ингээд явна л да. За, харж байгаарай. Явж байгаа. Эрзүүтэй. Эрзүүтэй энд нь одоо нэгсний гай хоногцог ардаа ийм аттай. Тэгээ тэр Тэрэн дээр очиж байгаа. Саяа атверх ороод тэгээд эргүүлэл. Тэгээд гараад ир. За, энийг бол одоо тэр ингээ харанд хараад ойлгогдно. Ерөнхийд нь түрүүчийн үзэсгэлээр дээр сүүлийнх нь ойлгоход амархан болно л доо. Наад чинь атверх очиж онгойлгож байгаа юм биш. За, энийг ингээд тэнийх болдгоо төмөртэй харъя л даа. Ийм одоо түлхүүр хийдэг төмөр манай энэ буусан дээр нэг жаахан байсан. Тэгээ манай хойшоо нүүж явчихад нэг хавар өмнөөс нүүдэлчид ирээд тэгээ хүн ямааны сам хийнэ гэдэг аваа явчихсан, байхгүй нэг ч байхгүй. Одоо тэгээ ганцхан тусмартай. Уул нь хоёр цоож байгаа юм л да. Энэ зүгээр энэ өөр төмрөөр бол дийлдэхгүй. Яаж байгаа яваач. Энэ энд ороод энүүгээр ингэж ороод энүү дээр дарна ингэж. А, тэгж гарч Тэгж Тэгэхээр энэний доогуур энэ чинь ингэхлээр энэ дээр тэгэлчих жоохгүй тэр. Тэгэхээр ороод энэ дээр тэгэлчих энэ төмөр. Тэгэхээр энэ чинь ерөөсөө гарахгүй шүү дээ. Тэгэхээр саяых чинь ингэж дараад энэний доогуур оруулаад тэгээд ингээд эндээс нь татчих байгаа тэр. Хойж болохоор ганцхан л Тэгж байж л. Түлхүүрийн ганц нэг юм ойлгохгүй. Тэгэхдээ энэ маш хатуу. Энэ шиг ийм хатуу одоо төмөр ерөөсөө байхгүй. Хэвэн ч байхгүй. Энийг одоо нугалж эргүүлж чадахгүй ингэж тий. Тэгээ ингэж юм бүр өнцөг өнцөг хүртэл гарч бай нугарсан байхгүй. Энэ бол маш хатуу. Одоо ийм төмөр над олдохгүй. За, мөн гайх. Тэр юунд орохоор юм бэ? Зохион бүтээгчдийн тэмцээн. Тий. Хэлмээр юм. Очиж ормоор. Энгээр орох. Тэгээ гагнар магнарын та өөрөө хийсэн үү наач хойжныхоо? Тэгсэн. Ямар төмрөөр хийсэн юм наадах чинь? За, эдгээр янз бүр дээр өөртөө олдсон төмрийг л ашиглана. Энэ бол одоо турба шүү дээ. Турба юу? Мунтуу зузаан турба. Тэгээ тэнэлэгж байгаа хийсэн юм уу? Үгүй ерөөсөө шууд Шууд буу тастаа тастаа тэгээ зуувалгаа цохио тэгээд энэ хоёр талын гагнаас хийгээд. Гагнаас хийгээд дотор нь хийдгээ хийгээ тэгээд Гагнуураа та яаж Тэр чинь тэгээд Оо, гагнуур яг юм чинь төв дээр л очиж байгаа шүү дээ. Тэгэхгүй л чи хөдөө энийг боломж над байхгүй. Одоо нөгөө юу шүү дээ нөгөө жижиг газ. Тий. Одоо тэр байна шүү дээ. Тэрний чинь гаган хөшөө байна. Би. Тэгэхдээ энийг гагнаж чадахгүй шүү дээ. Чадахгүй юу? Ийм зузаан төмрийг улайсгаж чадахгүй. А миний харин өөрийн хийсэн хөөрөг байна. Бас хэд хэдэн янзын толгойтой. Зүгээр би халуун гагнуур хийхдээ том толгойтой, жижиг толгойтой, том толгойгоор нь үлээлгэж байгаа, жижиг толгойгоор нь хайлгадаг одоо тийм юмнууд бас Энэ сонины наадах чинь бас хажуу талаас нь бөөрнөөс нь бас мурын нөө. Бас л одоо нэг түрүүний нэг тооштой адилхан да. Тий. Энэ ч одоо энүүгээр ингэж ороод ийш очоод тэгээд эргүүлээд гараа. Тий. Зарчим нэг юм байна. Тий. За, наадах нь болохоор энэ зүгээр нэг гурвалжин юмар эргүүлээ шууд эргүүлээд гараа. Тийм гурвалжин түлхүүртэй. Тэгээ энэ эдэр бол зүгээр л одоо Монгол цоож өдөө. Тийм ийм түлхүүрээр ингэж бөөрнөөс нь авьсыг дараад авчаад ингэж хийгээд авчаад түлхээд гарна. А энэ болохоор ингэж ороод ингэж мурыгаад ингээд энд онгойлгож. Энэ мөр. Тэгээ энэ юм түлхүүр бол ямар ч нэмэр байхгүй. Дотроо ингээд ингэсэн юм нарийнхан турбайн энд гагнаатай. Тэгээ тэрний голоор яваад тий ингэж яваад ийшээ эргээд тэгээд ингээд дээшээ тэнд энэ үнийг зугаар эргүүлээд гарна. А нөгөө бас тэрхийн толгой очиж ийн шүү дээ. Я нэг иймэрхүү. Оо, энэ үний түлхүүрийг чинь яасан юм бэ? Энийг одоо бүгд гагнахгүй болохоор энэ үеийн толгой нь үлдчихэд тэгээ сүүлд нь эндээс ухаж авсан. Энэгээр энэ түлхүүр цоож энийг орох хэрэгтэй биш. Та одоо тэгээ Энэ үний түлхүүр. За, дагаа явчих юм уу? Эндээс ороод дагаад одоо энд ирнэ. Тэр энд ирээд энэ чинь дээрээсээ ингээд энд одоо энэ хэвчээ байгаа. Аа. Мөн бос шүү. Тэр энэ ингээд тэгэл энд энийг ингээд ярьж очдог байхгүй. Одоо яг жинхэнэ түрүүчийнхээ одоо ойлгуулахын тулд бол энэ яг бэлэн байгаа. Ил гараад. Тэр ил эндээс. Тэр энэ татаад ирж байгаа шүү. Тийм ээ. Тэгээд энэ онгойж байгаа тэр. Хөрштэй бас. Бас хөрш байлгүй яах вэ? Тийм ээ. Энэ нөгөөдүүл ерөөсөө голцоо ийм л гэсэн үг шүү дээ. Яг ойлгохын нэг. Наадах чинь ерөөсөө гарна гэж байхгүй. Гарахгүй энэ чинь ингэж эргэж очиод тэнд Эрзүү таарна шүү дээ. Гэж угаасаа байхгүй юм уу? Тийм, тэгээ Эрзүү Эрзүү нь очиод онолдож орно гэдэг чи одоо. Юу гэсэн. Тэгээд дотроо ямар эрзүү байгааг мэдэхгүй шүү дээ. Гадаас мэдэхгүй. Эрзүү байгаа ч юм уу үгүй ч юм уу энэ чи юу гэж мэдэхгүй шүү дээ. Мэдэх арга байх. Тийм, байхгүй. Гав дөнгөшгөл. Энэ одоо гадагшаа сална гэж байхгүй. Энэ чинь бүр 15 турбо энд хийгээ гагнасан. Энэ 15 турбо ингээд тойруулж матаад хийсэн юм сэдэв. Их үеийн левдэх бас наадах чинь гарна. А их үеийн эвдээд гарахгүй шүү дээ. Барагтай бол. Энэ энүүгээр татахгүй. Өөр талаас Чи зүгээр одоо нэг Хаалга алах. Тийм нингэн төмөр биш шүү дээ. Дандаа нэг 15 турбо, 20 турбо гэж янз бүрийн юм бол юм. Энэ бол араа эрмэний тусламжтайгаар хурдан нэмэгдсэн юм байна л да тийм. Тэр харьцаа дандаа нэг их гараа гараа болно шүү дээ. Тэр том араагаан бол тэрийг зөв ойлгосноос ийм их хурдтай болдог юм байна. Тийм. Энийг өшөө хурдан болсон ч болно шүү дээ. Одоо дахиад их болоход бол дахиад өшөө хурдан болно. Нэг араа нэмэгдлээ. Тийм. Нэг араа ч юм уу эсвэл нэг дамар нэмэхэд л тэгээд өөрчлөлт. Гол нь нэг нэмэхэд л тэгээд цааш нь ахиад хадгалаад нэмэгдэж явж байна. Миний зүгээр халуун хаганаар хийдэг тийм хөөрөг, тэр хөөрөг бол би халуун хаганаар хийхдээ бас хийж хоёр гурван янзын толгойтой, гурван толгой. Тэгээ томоор нь нөгөө төмрөө ингээд мулаашдаж өгнө. Тэгээ гол дээр нь яг хайрлах хагнуур дээр жижиг толгой. Дээрх нэг нөгөө үлээс очив. Нэг банкнаас нь тэр хоёр толгойгоо хамт болгож. Хоёр цөөхтэй. Тэгээд одоо халуун хаганаар хийдэг. Дис хагнуур баахан дис хагнуур хийж байгаа тэгээд нэг дис хагнуур чинь хийгээд нэг хэсгийн дараа нь юм харахгүй. Тэгээ нэг юм нөгөө төлбөрийг богшоо. Тэгээд Та тэгээд хамгаалалтын шил мил зүүгээгүй хийсэн. Хамгаалалтын гэж одоо нэг олигтой нэг хийгээгүй. Тэр үед байгаа. Тэгээд яг үе чинь нөгөө багш нарын 5 дугаар их хурал явуулж нөгөө миний бүхэн гарч ирсэн. Дан хөгжим. Эзэн хөгжим. Бүгдийг хийсэн. Нэг яа чи хийсэн баясаа тэгээд нүүд дээр ингэж тэгэхээр бүр ингэж. За За гайхалтай. За нэг хамт зураг авах болчих. Тэр тий.